Дэлхийн түүхэнд гоц ухаантай супер хүүхдүүд. Хорвоо ертөнц гайхамшигтай дүрэн. Энэ зооны газар газрын хамгийн гоц ухаантай үеийнхнээсээ тасарсан чадварлаг авьяаслаг хүүхдүүдийн түүхийг хүргэе. Дөрөв настайдаа их сургуулийн оюутан болсон Ким Мун Ён. Ким Мун Ёныг дэлхийн хамгийн гоц ухаантай хүүхэд гэж үздэг байв. Түүний IQ нь 210 бөгөөд дэлхийн хамгийн өндөрт тооцогддог тул өнөөдрийн хүртэл Гиннесийн номонд тодоостод тэмдэглэлтэй байдаг. Солонгосчуудын жихэн гайхамшиг болсон Ким Хүү 1962 оны 3 сарын 8-нд Өмнөд Солонгосын Сөүл хотод төрчээ. Түүний аав нь физикийн профессор, ээж нь амгаахын профессор байв. Нэг настай байхдаа Ким Солонгос цагаан толгой болон Хятадын 1000 сонгодог ханзыг эзэмшин 6-р зууны Хятадын шүлгүүдийг судалсан байна. Тэр 3 настайдаа чөлөөтэй тоободдог байсан төдийг бий. Англи, герман хэлний эсээ бичлэгийн болон уран бичлэгийн ном хэвлүүлжсэн нь борлуулалт сайтай байжээ. Аавынх нь ярснаар Ким тухайн үед шүлэг бичдэг байсан бөгөөд англи, герман хэлээр 2000 гаруй үг цээжилсэн байжээ. Хүү 4 настайдаа Япон, Солонгос, герман, англи зэрэг хэлүүдээр чөлөөтэй уншдаг байсан бөгөөд түүний тухайн нийтлэл Лос Анжелесийн Лук сэтгүүлд гарсан нь онлын анхаарлыг маш ихээр татсан гэдэг. Тэрээр 5 нас хүрэхтэй магадлалын онол, дифференциал тэгштгэлийн хамгийн хэцүү бодлогыгч үлхэн бодож чаддаг болжээ. Тэрбээр Японы телевизийн шоунд оролцож байхдаа дифференциал тэгштгэл бодож олны анхааралд үрцсэн юм. Үнэн дээр сургуулаа төгсөөд хэдэн жил болсон хүмүүс ч тэр тэгштгэлийн нэрийг л санахаас биш, яг ямар шинхэн зүйл байдгийг нь төдийлөн сайн мэддэггүй. Үүний дараагаар түүнийг Японы телевизийн ярилцлагад өрн оролцуулахад Хүү Хятад, Испан, Вьетнам, Филиппин, Герман, Англи болон Солонгос хэлнийхээ мэдлэгийг байхуулж хэл тус бүрээр нь ус цас шиг ярьж байсан гэдэг. Ким 3 насндаа Ханьян их сургуулийн урилгаар физикийн чиглэлээр суралцж 6 настайдаа сургуулаа төгссөн байна. Төгсснөхөө дараа 7 насндаа Америк нэгдсэн улсын NASA-д ажиллах урилга авсан байна. Тэрээр NASA-д ажиллаж байх хугацаанда Колорадо мужийн их сургууль суралцж 15 настайдаа профессор цолтой болж физикийн ухааны докторийн зэрэг хамгаалж 1978 оны хүртэл Америк нэгдсэн улсад ажиллаж амьдарчээ. Ингээд тэрээр эх орондоо иргэн ирж иргэний салбарт ажиллахаар болжээ. Үүний тулд тэрээр салбарынхаа талаар судалж докторийн зэрэг хамгаалсан байна. Хожим түүнийг Солонгосын хамгийн алдартай ихтэй сургуульд суралцах урилга ирсэн ч Ким хүлээн аваагүй бөгөөд орон нутгийн дээд сургуульд багшлах замыг сонгочээ. Мөн тэрээр 2007 оноос хойш Чумбукийн үндэсний их сургуульд зөвлөхөр ажиллаж 2014 оны 3 сарын 14-нд Шинхан их сургуулийн дэд профессор Хот Кёнгигийн хөгжлийн судалгааны төвийн дэд ерөнхийлөгч болжээ. 6 настайдаа мэрэгжлийн бильярдчин болсон Вилли Москони. Вильям Жозеф Москонийн Филадельфиас ирсэн Америкийн алдартай бильярдчин юм. Түүний эцэг нь бильярдны газар ажиллаулдаг байсан бөгөөд хүүгээ тоглохыг эрс хоригддаг байжээ. Тиймээс Вилли балчир ахуйдаа улаан талаар бөмбөгийг нь орлуулж, шалны модны ишээр цохиж сургуулилт хийдэг байж. Бодлогүй эцэг нь хүүгийнхаа шаргуу хижээл чармаалт болон чадварлаг цохилтуудыг хараад олны өмнө үзүүлбэр үзүүлэн тоглолт хийлгэх болжээ. Харин балчир жаал нүд орой дээр гарган үзүүлбэрүүдэд цугларсан олонд гайхуулахын тулд өндөр сандал дээр гарч зогсох шаардлагатай тулгарч байжээ. Хүү бараг тоглолт бүртээ насанд хүрэгчдийг хожиж байв. Харин 1919 онд дэлхийн авраг хасан Ральф Лингрифтэй хийсэн халт тоглолт нь хүүд ялалт авчирээгүй ч гэсэн мэрэгчлийн бильярдчин болох замыг нь засч өгчээ. Хүү 1924 оноос хойш буюу 11 наснаасаа янз бүрийн газар үзүүлбэрүүдэд тоглолтог болсон байна. Харин хожим 1941-ээс 1957 онуудын хооронд тэрбээр бильярдны дэлхийн аврагын тэмцээнд 15 дараалан төрүүлсэн байдаг. Вильям Москонитой холбоотой бильярдны амжилтуудыг дурдвал хизэж дуусшгүй урт жигсаалт гарна. Нэг жишээ дурдхад л түүний тасралтгүй бөмбөг цохилтын рекорд 526-д хүртэв байна. Өөрөөр хэлбэл Вилли 526 бөмбөгийг тасралтгүй бөгөөд алдалгүйгээр цохиж үүрэнд нь оруулсан байдаг. 12 настайдаа Нобелийн шагналт нэр дэвшсэн Григори Смит. Дэлхийн их тайван хүүхдийн эрхийн төлөө тэмцэгч Григори Смит нь 1990 онд Америк нэгдсэн улсын Пенсильвания мужид төрсэн бөгөөд 2 настайдаа бичиг үсэг тайлагдаж тоо бодон бүтэн номыг цээжээр уншиж 10 настайдаа их сургуулийн босох алхажээ. Улмаар Григорийг Виржиниагийн их сургуульд магистрийн зэрэг хамгаалсан хамгийн залуу хүн болжээ. Тэрээр шинжлэх ухаанаар хичээлээ зогсохгүй дэлхийгээр аялж хүүхдийн эрхийг хамгаалах үйлсэд маш идэвхтэй оролцсон өндөр хувь нэмэр оруулдаг нэгэн байв.
Григорий Хүүн дэлхийн хүүхэд залуучуудын дунд инх тайван, хүүхэд болон хүрээлэн буй орчны харилцан ойлголцол, зохицлыг сайжруулах зорилготой олон улсын залуучуудыг дэмжиж байгууллагыг үндэслэн байгуулж исэн юм. Мөн төрөлхийн гоц ухаантай хүү Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч асан Билл Клинтон, зөвлөлт талбайд улсын ерөнхийлөгч болон инх тайвны Нобелийн шагналтнуудтай ярилцаж байсан төдийгүй, нэгдсэн үндэсний байгууллагын нэгэн хуралд хүндэт эндэр дээрээс үг хэлж байжээ. Мөн 60 минут Опрагийн шоу, Дэвид Леттермантай хийсэн үдэш, Today Show, CBS өглөөний шоу, Америкийн дуу хоолой зэрэг олон телевизийн шоунд оролцож байсан ажээ. Тэрээр бүтээл төрөл хийсэн ажлынхаа төлөө Нобелийн шагналт 12 настайдаа 2002 онд, 13 настайдаа 2003 онд хоёр жудаа нэр дэвшиж байсан хэдий ч тус шагналыг хараахан хүртэж чадаагүй юм. 10 настайдаа их сургуулаа төгссөн Майкл Кевин Кенри. Эдүгэ 37 настай Майкл Кевин Кенрийн 10 настайдаа дээд сургууль төгссөн гэдгээрээ олонний дунд алдартай нэгэн ажээ. Майкл 1984 оны 1-р сарын 18-нд Хавайн арал дээр төржээ. Тэр цагаасаа өмнө төрсэн бөгөөд эмчнэр түүний оюун ухааных нь хөгжил удаан анхаарал төвлөрөх чадвар муутай гэж аншилсан ч эцэг их нь эмчилгээ хийлгэхээс татгалцсан байна. Энэ нь ч зөв болж Майкл гоц болохоо нотлон харуулж 10 настайдаа коллежо төгсжээ. Хүү ердөө 4 сартай байхдаа анхныхаа үгийг хэлж хэлд орсон бол 8 сартайдаа оройн хоолнд юу бэлдсэн бэ гэсэн асуултыг гэрээхэндээ тавьж эмчд үзүүлэхээр очихдоо миний зүүн чих өвдөд байгаа юм а гэж хэлсэн төдийгүй 10 сартайдаа уншиж сурсан байна. Түүнийг үзэж байсан эмч нь мэл гайхаж итгэж чадахгүй байсан гэдэг. Майкл хүү 4 настай байхдаа Джон Хопкинсийн гоц ухаантай хүүхдүүдийн математикийн шалгалтыг амжилттай өгчээ. Тэр үед түүний IQ нь 200 шахаж байв. Анхандаа телевизийн шоуны хөтөгч болохыг хүсдэг байсан ч явандаа хийм сонирхолтой болжээ. Улмаар тэр ахлах сургуульд 5 настайдаа орж, жилийн дараа буюу 6 настайдаа дунд сургуулаа дүүргэж, Санта Роза Жуниор коллежид элсэн 10 настайдаа геолог археологийн мэрэгчлэр төгсжээ. Ингээд Майкл археологийн чиглэлээр бакалаврын зэрэг хамгаалсан хамгийн залуу мэрэгчлэн гэдгээрээ Гиннесийн номонд багтсан байдаг. Хамгийн залуу эрдэмтэн гих тодтолтой Кевин амьдралынхаа туршид маш олон оюуны амжилт гаргаж ирсэн нэг нь 17 настайдаа коллежид багшилж эхэлсэн нь байв. Мөн тэрээр 2006 он Gold Rush тоглоомд төрүүлж 1 сая долларын эзэн болсноро дэлхийн дахинд алдаршсан бол 2008 онд саятан болохыг хүсвэл телевизийн нэвтрүүлэгт оролцож 25 мянган долларын эзэн болсон юм. 8 настайдаа коллежид орсон Адрагон де Мело. Адрагон хүү 1976 оны 10-р сарын 5-нд Америк нэгдсэн улсад төрсэн бөгөөд ихэс төрөөд ердөө 7 хоногтой байхдаа анхныхаа үгийг хэлж 2 настайдаа уншиж бичиж сурсан гэдэг. 5 настайдаа өндөр IQ-тай хүмүүсийн Менса нийгэмлэгт элсэн орч 8 настайдаа коллежид оржээ. Ингээд 1988 онд 11 настайдаа Калифорни их сургуулийг дүүргэж Америк нэгдсэн улсын түүхэнд хамгийн залуу төгсөгчөөр шалгарсан юм. Тэр тооцооллын математикч мэрэгжил эзэмшсэн бөгөөд Флоридагийн технологийн институтын агсан төвшний ангид элсэн оржээ. Гэхдээ Андрагоны аав Августийн хүүгээ маш ихээр шахдаг байсны зэрэгцээ багш нарыг нь дүнгээ өндрөөр тавьж өг хэмээн дарамталдаг байжээ. Үүнээс болоод Августийн нэг хожим нь хүүхдээ дарамталсан хэрэгээр баривчилж сэтгцийн эмнэлэгт хэвтүүлсэн ч 2 өдрийн дараа суллагдсан ажээ. Августиний гэрээс чамдам дүүрэн сум болон хит хитэн буу олсон бөгөөд хүүгээ гоц ухаантан гэж нэрлэдэг байсан ч олон хүмүүс Андрагоны хэтэрхий их шахалтан дор байсныг улмаас эрт ухаачсан хүүхэд гэж үздэг байна.